За сайн мэцхан өрхөм зүсгэж тэгээд Minecraft-ийн ээлжид нэгэн бичлэгт мэн тавтай морил өнөөдөр хэдүүлээ Minecraft тоглох болно. Үй. Оо! My god. Shazam үзэгчтэй. Wait a second. Оо! Өргөштө. Wow. Өргөштө очлоо штэ. Йоо, үзэгчтэй одоо яг одоо харж байгаагаараа тавхан. Йоо, look at this. За, юу ацхан? Тэгээд би арцы битэ хамт байна. Сайн үгүй чөлөөр манай арцы би. Сайн уу? Өнөөдөр бид хоёр Minecraft-ийн шинэ модыг туршиж байгаа. Шинэ ч яах вэ? 1.12 дээр гарч ирсэн модыг туршиж үзэх болно. Энэ ямар мод вэ гэхээр яг супер баатрууд гэдэг мод байгаа. Тэгээд энэ модон дэр нь Captain America, Wonder Woman, Flash, Iron Man гэл Hulk бүхэл төрлийн юм байгаа. Shazam байгаа. Тэгээд өнөөдөр хэдүүлээ энэ модыг туршиж үзэнгээ арцы битээ тул толно. За миний айдон танилцуулдаг бичлэгүүдийг ер нь бидний зүйл тий утсан дээр идэг. Дахин нэг юм тиймэрхүү бичлэг хурж ирлээ өцгчтэй. За тэгээд за эхлэх байлоо. Чи за манай арцы би болохоор супермен болсон байгаа. Одоо хэдүүлээ супермен эсрэг Shazam үз яг хин ялтыг харцгаа. Энэ бол үхлийн тулаан. Тийм ээ эхэлцгээе. Яа Гахаж өглөхтэй. Супер бэ нага битэн нисээт. Өч би ага ага би өглөө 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 өглөө. Ага. Болио болио болио. Болио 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 болио. За юу гэж юу гэж би ч гэсэн чадсан шүү дээ. You can fly. Гэтэ контролоо битээ дарж яасан. Йоо йоо. Лайн гац. Йоо. Хитүүл амтлт чадлаа. Супермен хаана яваад байна? Аа, вил. Килээ. Батнаа. Аа. Эсвэл болохгүй нэ. Йоо. Миний лазер хаач үр шүү дээ. Аа, хаан энэ ч юм уу? Би чам дэмж өгөхгүй байдаг гинөө. Чи лаа чи тагтаач өрхөө. Энэ бол лазер гэхээ. Ах тийш. Хөтөлөө нэснэ чадна. Энэ арц биг бар чадна. Ол ойло зодлтын үе, зодлтын үе, зодлтын үе. Буучих уу юу? Ер хүн шиг нэг сайхан. Одоо үзье. Ма. Ма. Тутлаа. Яа, хөхлийн тулаа. Ма. Йоо, энэ таацтай зөвхөн шатаан байна да. Ма. Исүү маань ойлгохтой зөвхөн юм шиг. Үгүй чи тэгээд лазер ашиг. Устгачаа. Барах болохоор лазер ашиглаш. Чи юу яхаа нисээд байгаа ба? Цайлаач. Шатсан шиг нөхөрч юу? Шугаас би шатсан байна. Хойло чиний киноны төгсгөл тавтардыг ч тээ ягаад тултай байгаа юм бэ? Чи өөрө ихэлж байгаа штэ. Өн өөр ингэж муу ярог, муу ярог. Уурж авчирж байгаа аахгүй юу? Ма цохилт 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 ал буута бай буута нэг ер хүн шиг үдчихээ. Тэг ер хүн шиг үдчихээ бай. Ком хаана вэ? Чи яага шатаагаад байгаа юм бэ болооч тий. Надад X-ray гээ. Нөх хонь маний X-ray хэлчих шүү. Ма. Ма одоо лазер юу вэ? Бүр намайг бүр лазер ашиглахгүй. Эй, Баккарина. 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 Араас нүүнө. За одоо хэдүүлээ өөр баатарыг туршиж үзцгээе. За одоо хэдүүлээ Iron Man-ыг туршиж үзцгээе. Энэ бол Iron Man-ы зүрх. Arc Reactor. Тэрэнэ нэрэнэ. Би өмсчлөө. Хавх намайг харж байгаа хөө одоо Iron Man яаж хувирдаг болохыг одоо хэдүүлээ харцгаая. Чи хаана? Би одоо хувирах чинь. Бидний бас их зүйт юм байна. Нэг 2-ын 3 и Оо май год. Одоо тамга харж байгаарэ. Йоо.
Iron Man-ийн зөвсгөл. Зөвхөл таймер дааттай зөвхөн цогтой. Тэв чи чам ёо юм нэг харалтаа зүгээр. Энэ одоо бодч үзлээ олдчихоор. Ёо зүгээр. Одоо чи чамаг энийг зөвхөж үзнэ. Одоо Iron Man нэг гол юм нь харагт тал нь юм гоё гэдэг байгаа өцөгчтэй. Одоо би та бүхэнд Арцибиг зөвхөж үзүүлээ. Гоё дүрн. Хамгийн гоё дүрн. Арцибиг зөвхөж үзүүлнэ. Боо айчих юм. За миний юу өчсөн байна уу? За. Юу? Ёо амар тэрлт дэрж байгаа. Одоо арай да. Энд чинь нүг ингэж гээд нүг пуучин гараа хацагдах. Юу? Тэр намайг нэгтэлчдэг наац. Одоо айр манаар үздцгээ. Одоо би генерал зад болсон. Юу солиороод байгаа ба? Мессеж аа. Оо ноо. Айр ман нис. Би сай хүн болцсон байсан штэ. Why you bully me man? Чаана на би айтмаа гэж одоо хаалх бол. Йоо. Нэш ком. Ком үзье. Одоо энэ хаалхыг одоо яаж зөхөй харж байгаа гэж. Өө чиж заалх болцсон те ой. Ой ой. Йоо. Зогтаарэ. Гэхдээ би өөчдөхгүй наймар удаан байна. Хойл уурал уралдах уу гэж. Би ч юм зөхөхгүй байх шүү дээ. Зөхөл юм. Яа. Хүү энэ хаалтгийнхаа дэмэжээр зөх. Мөө одоо би. Яна хүн болсон. Одоо зүгээр ийшээ зугатаачих замда хаалх болно удаар чи. Йоо. Хаалх хаалх үзье нэш. Үзье та. Ой. Йоо чи би ч юм зөхөчдөхгүй. Имачи. Юу чи чам цохиочлохгүй шүү дээ. Бач. Бач. Юу яа за за би цохтолаа баяртай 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 баяртай. Бач. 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 Би хүн болох хэрэгтэй. Би бас хүн болох байсан нь хөөх. За одоо Wonder Moon-ийн бамбаг надад байгаа. Одоо Wonder Moon-ийн хувц. Wonder Woman-ийн хувцыг өмсөх гэж байна. Юу би зүгээр амир царайлаг болцдог бас үе. Ийм их дэвч арахгүй шүү. За би одоо дүүс гал гоё юм бол хэлээ л да. Энийг таараа та нар. Аль юу вэ? Яа, ман сайдворк дөрөнө. Дөрөнө, нэрэнэ аа тэгэж одоо ич одоо ингэж чамра буудаж болно. Яаж ингэдэг? Йой, йой. Йой. Жигээ дар. Бамба ингэ буцаж ирдэг байгаа. Надаа ингэ би бас лазер уу шүү. Вонтер өмд чи уяа байдгүй л үү? Уяа байхгүй наа. Өрөвдөлтэй яа. Маа. Буцаж ирж ич та алдах юм бамбага шидэж болдог. Йоо, йоо. Цагираг бои. Цагираг бои. Аа, би өчрөхгүй нэ. Аа. Дөрөнд. Дан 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 дан. Сайборг эсрэг Iron Man. Хой, бэчой. Яа. Энэ мөн амар нотбэктэй маань ёо. Хураа дэрлтэй зүгээр ер хүсэг үзэлтэй ачи. Ии. Чи чадруудаа зүгээр ашиглаа. Одоо хэд үү? Флаш болсон байдیں۔ Флаш болсон байдیں۔ Оо. Ии. Одоо энэ дээрээ дараад speed level хэсгэж болно гэсэн шалтгаан ш. Юу лээ? Юу гадар шиг speed анти ар. Оо, ямар хурдан байна. Надад нэг гоё санаа. Йоо, миний тэр артлах цахилга. Йоо, энэ минь хардлал. Цахилгаан бэхлэгэн үүсгэл. Йоо. Speed level-ийг багасгах хэрэгтэй. Би бүр чичирч идэг ш. За, супер министрэг хин юу үзье. Би генерал. Одоо X-ray-ийг хараад, одоо би энэ мориг ингээ харж дах байгааз одоо. Оо, ингээл харж чадна. Би Арцибиг харч тэр. Йоо. Ялнар байгаа надад. Мориг ч ингээ харч чадна. X-ray-ийн арыг аль маш их гэж байна. Тэгээ нүдээрээ ингээ лазер гаргана. Генерал цо суперменээс ярилцдаг. За одоо ингээ Бэтмен болчихж байгаа бид нар. Тэр баруун дэд болон болохоор бидний шийдэх юмнууд харагдаж байна. Энийг ингээ ч гота. Маус хоёроор ингэ шийднэ.
Хаах болоо үе яаж юу дэлбэрдэг дэлбэр чиддэг юм шүү. Юу. За би хаах бол. Хаах нэг яд. Йо йо. Ти гэдэг дэлбэр чиддэг. Хөөе чи яаж нэ. Би бол Бэтмен төрнө. Яй. Төрнө нэрнэ. Яаж нэ чи. Ой ой нэг. Нэгэн Ва. Нада юун байхгүй юм шүү дээ. Тэгээд чи өөрөө креатив болгоод байна шүү дээ. Хостогчон. Би нэг юм бодож чадахгүй байгаа гэсэн. Тэгсэн чи энэ хэрэгтэй байсан юм би. За одоо бодож чад. Йоо би чи би лагтаад байна бэ чи. Йоо йоо би лагтцсан. Йоо йоо би глич дорцсон йоо. Йоо за одоо зүгээр. За одоо зүгээр. Тэвэ. Яс яс гэнэ хавкай. Тэвэ. Маа. Би бүр амир, би дахиад глитчэнд орчлоо. Йоо йоо. Наад хэсэг дээр битээ зөксөөч. Ой би хортчлоо. What the fuck? Би ч амраа шидсэн юм аа, хортой. Маа нэг хүрт. Нэг хүрт. Йоо нэг смок нэм бидэг нэс үе. Энийг араа смок. Нараа. Энийг ингээл тавиал зүхтаах нь ш тараа. Маа. Хари. Намаг харах нь ч үе. Харах нь үе. Харах нь үе. Йоо йоо. Гац харах юм байна. Хавкай. Аа, fuck. Алуу. Утаага шидсэн. Маа, утаага шидсэн, цухтаасан. Сайборг. Утаага шидээ цухтаасан бидээ. За, бид зүгээр чамтай ингээл игэл хүнсгэл явчих дөө. Сайн уу? Яа. Яа л да. Хүчи юу яах гээд идэв бэ? Оо шатаа болш. Шатаа болш. Яах гээд идэв бэ? Шатаа болш. Оорэ. Яаж нэг зоох гээд. Оо. За за. Just гэн төв бэлсгэм минь үзтээ бүгд маш их баярлалаа. Тэгээд та бүхэн одоо бас арц бит гой subscribe дараарай. Тэгээд тэгш. Аха. Тэгэд энэ болохоор энэ add-оны биш э mod-ийн линкийг ин description хэсэг дээр тавьчих. Тэгээд та бүхэн бас ороод өөрөөсөө гоё найзуудтайгаа холбогдоод тоглож болно. Лангаар лангаар холбогдох юм бол гайгүй дээ. Лакмаг байхгүй. Аха. Тихгүй энэ арай л байх. Хайрт. За тэгээд ирэх үйлчлэх юм уу? Та бүхэнд баярлалаа. Тэгээд таалагдсан бол лайк, мөс subscribe дараарай. Дараагийн бүлгээр уулзлаа. Түр баяр та. Peace out. Таалаа.